За сангийн амнаас асууя. 15 жилээр одоо үйлдвэр ашиглалтанд орохгүй нэ. Энэ хооронд Монгол улс хичнээн хэмжээний хүү, за алданг төлөх үү. Дээрээс нь алдагдсан боломж гэж ярьдаг штеп. Бид нар одоо ингээд шатхууны хомсдолд ороод л ингээд суугаад идэг. Энийг тооцож үзсэн үү? Энээс ямар үр дүн гарах вэ? За ажлын хэсэг үйлдвэр дээр нь очиж газар дээр нь ажилласан. Эндхийн тал бол яг л ийм юм ярьдیں۔ Танах өөрсдөө төлбөрөө гүйцэтгэхгүй байгаа. Бид бол бушуухан гүйцэтгэл танаа улсаас явахыг хүсэж байна гэдэг ийм юм ярьдаг байхгүй. Тэгэхээр мега төслүүдийг хийхгүй байх гэ улс төрч бол маш гоё сэдв мөртлөө бид нар хийх эрхцэн боломжийг бий болгох нь улсын хурлын үүргэл гэж бодод байгаа. Сангийн яам 7 номер хариулъя. За энэ төсөл дээр яг зээлийн үйлчлэгийн төлбөртэй холбоотой үндсэн төлбөр, хүүгийн төлбөр, хөрөнгө баталгаажуулсны шимтгэл гэдэг 3 төлбөрийн асуудал байгаа. За төсөлд яг хугацаанд ашиглалтанд орох ажил хэрэг явж байгаас үл хамаарах заавал одоо зайлшгүй төлөвлөх төлбөр бол үндсэн төлбөр, хүүгийн төлбөрөө бол бид нар зээлийнхаа гэрээ хэлцээр хугацаагаар төлнө. За бид нар яг ашиглаагүй одоо үлдэгдэл 4.7 их найд энэ үлдэгдэл өндөр хэмжээгээр ингээд байгаад байх тусам жилд одоо дунджаар 20 тэрбум төгрөгийг энэ шимтгэл төлж байгаа. Тэгэхээр энийгээ бид нар одоо нийт одоо Монгол улсын гадаад зээлийн үйлчлэгээний төлбөрт энэ шимтгэл төлж байгаа төлбөрийн 50% зөвхөн газрын тос боловсруулах үйлдвэр дээр. Яагаад тэгэхээр энэ өөрөө өндөр байгаа учраас. Тэгэхээр бид нар энэ 4.7-г яг богино хугацаанд ашиглаад дуусгах нь жил дунджаар бид нар 20 тэрбум. За нөгөө талдаа эдийн засаг болон нийгмийн өргөжийн хувьд хийсэн судалгаагаар бид нар яг энэ газрын тос Гүйцээж хариулъя. 1 минут. төлбөрт одоо яг импортын хэрэглээндээ дунджаар 1 тэрбум $, одоо энэ үйлдвэр ашиглалтанд орсноор орохгүй байх юм бол жил тутам 1 тэрбум $, гадагшаа гарах юм тооцоолтой байгаа. Тэгэхээр энэ бол мэдээж хугацаа хойшлох тусам энэ бол нийгэм эдийн засагтаа үзүүлэх нөлөөлөл нь хэрэгцээгээ дагаад жил ирэх тусам нэмэгдэх эрсдэлтэй байгаа. Тэгэхээр бид нар ашиглалтанд хамгийн богино хугацаанд ашиглалтанд оруулснаар энэ хэмжээний хэрэглээгээ дотоодоос хангаж, импортын хэрэглээгээ одоо дотоодоо хангах эдийн засгийн өргөж хамгийн одоо энгийн тооцоол нь бол энэ байгаа.